байцхан өөхөн төлөгчтэй де-факто мэтгэлцээнээ хэлж байна. Улсын хурлын 2020 оны ээлжид сонгуульд нэр дэвшигчдийг урьж оролцуулж байна. Энэ удаа бид Монгол улсын нийгэм, эдийн засгийн хөгжилд тулгамдж буй гол асуудлаар энэ мэтгэлцээнийг хийнэ. Өнөөдрийн манай мэтгэлцээнд нийслэлийн 28 дугаар тойрог буюу сонгуулийн 28 дугаар тойрог буюу сонгон хайрхан дүүрэгт нэр дэвшигчид хүрэлцэн ирээд байна. За энэ дүүрэг бол манай нийс хотын 2 дахь том дүүрэг 330 мянган хүнтэй 2 хуваагдаад 27-28 гэсэн тойрог байгаа. Ингээд 190 мянган хүнийг төлөөлсөн ийм дөрвөн эрхэм 28 дугаар тойрогт төлөөлж ирж байна. За манай нэвтрүүлгийн одоо дүрм бол ийм байгаа. Эхлээд би энийг нээн дараа нэр дэвшигчдийн нээлтийн үг хэлэх 10 минут байгаа. Нийт хүн болгонд 2 минутын боломж өгж байгаа. 2 минутын тэрэн дээр цаг харуулна. За тэгээд дараа нь миний тавьсан 3 асуултаар бид ингэдэг ийм 3 тойрог хийе. Тэгээд хүн болгонд нэр дэвшигчдэд хаалтын үг хэлэх боломж өгнө. Тэ мэ? За энийг дүгээр. За ер нь үг хэлэх дарааллыг сугалж шийднэ. Одоо суглуулна. За тэгээд нэг хаалтын нэг хаалтын үг бол 120 секунд тэр энэ дээр гарна. Яг доошогоо явна. Хэрвээ трийг хэтрүүлэх юм бол дараагийн юунаас нь хасагдана. За оролцогчд бие биенээс асуулт тавьж болно. Няцааж болно. Тим үед бол бид энэ цагийг харахгүй. Гэхдээ 15 секундэд байгаа зохион байгуулмаар байна. За мэдээж та бүхэн бие биенийгээ харилцан хүндэлж харицсан. За би болохоор зэрэг хөтлөгчийн хувьд та бүхэнд эрх тэгш ижил нөхцөл болгоно. За, хувийн байр суурийг би өөрөө илэрхийлэхгүй, та бүхний илэрхийлэгчэл туслана. За, ингээд бид ингээд өршөлдөгчд харилцсан бивэндээ асуух боломж өгнө. За, ингээд би та бүхэндээ одоо энэ талаас ингээд суглуулъя. Хин дараалал эхлэх вэ гэдгээ за. Аль нэг нь авнаа та. Аль нэг нь аваад. За, ингээд. За, одоо манай дөрөв дэх хүн орж ирж байгаа. Замын хөдөлгөөнөөс болоод төр хоцорч байгаа. За ингээд номерөө хэлдэй. 3 4 4 2. За нэгдүгээр маань асуултыг за орж ирэхээр нь дөрмөө одоо бас товчхан ахиж ярихаас аргагүй боллоо. За тэгэхээр түрүү ярьсан бид энэ нийгэм эдийн засгийн хөгжлийн гол асуултуудаар ярина гэж. Тэгэхээр одоо энэ саяхан танилцуулсан дүрмийнхаа дагуу би ийм эхний асуулт бол эдийн засгийн асуулт байгаа. За энэ бол энэ асуултыг бол өмнө өгөөгүй зөвхөн нийгэм эдийн засгийн гэсэн сэдвээр энэ хүмүүс өөрсдийнхөө намын буюу эвслийнхаа мөрийн хөтөлбөрт тулгуурлаж энийг хамгийн богино хугацаанд 2 минутанд багтааж өөр өөрсдийнхөө ярина гэж. За одоо ингээд би эхлээд эдийн засгийн асуултыг тавьмаар байна. Энэ юу гэсэн бэ гэхээр уулуурхайн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 25% төсвийн орлогын бас 25% экспортын 90% бүрдүүлж байгаа гэдэг таавах мэдж байгаа. Тэгэхээр уулуурхайн салбраас хит хамааралтай эдийн засгийг төрөлжүүлэх ямар бодлого танай нам эвслээс барих вэ? Одоо хоёр номроос эхлэн дээ. Нэг дөхөн ирж ирэхээр нь тэгэл эхлүүлнэ. За, таны цаг. Манай эдийн засгийн бүтцийг харах юм бол 90% нь экспортын бүтээгдэхүүний 90% нь одоо уулуурхайн бүтээгдэхүүн эзэлж байгаа. Тэгэхээр макро эдийн засгийн өсөлт 17% хүрж байсан цаг үед ч гэсэн ард түмний амьдрал руу одоо энэ эдийн засгийн өсөлт хэрхэн орсон бэ? Хөрөгчөнд байгаа хүнсний доо хэрхэн нэмэгдсэн бэ гэдэг энэ одоо асуулт шүүмжийг иргэд үргэлж дагуулж ирсэн. Энэ бол өөрөө макро төвчний эдийн засгийн өсөлт микро төвчөндөө иргэдэд шууд хүрэхгүй байгаатай холбоотой. Энэ бол өөрөө эдийн засгийн төрөлжилт хийхдэггүй байна гэсэн үг. Тэр өнгөрсөн хугацаанд манай одоо улсын хурлдах Монгол Ардын намын бүлэг дээр бид нэлэлцээд өнгөрсөн хугацаанд одоо улсын хурлд инновацийн тухай хуулийг батлан гаргасан. Төрөөс инновацийн талаар баримтлах бодлогыг засгийн газар баталсан. Тэгэхээр ер нь бол бид нэр технологи агуулмын шингээсэн бүтээгдэхүүнүүдийг эх орондоо үйлдвэрлэж нэмэн өртөг үлдэх ийм одоо гол зорилтуудыг бол дэвшүүлж ажилласан гэсэн үг. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд төрийн зарим чиг үүргийг төрийн бус байгууллагуудаар гүйцэтгүүлэх мэрэгжлийн холбооны эрх зүйн байдлын тухай хууль, за мөн одоо миний санаачлан батлуулсан оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай хууль буюу ашигтай загвар, барааны тэмдэг, бүтээгдэхүүний загвар, зохиогч хэрхэн гэрчлэгээ эзэмшиж байгаа эзэмшигчнэрийн материалыг бус баялагийг оюуны өмчийн мэрэгсэн үнэлгээчд үнэлээд түүнийг нь банкнд барьцаалдаг оюуны өмчийн арилжаа зуучлалын ажлыг зохион байгуулж эхэлсэн.
нэгсэндээ бол манай одоо намын бүрдүүлсэн засгийн газрын үйд бол энэ инновац суурилсан манай инновацийн бодлогууд бол нэлээд өөрчлөлтүүд орлоо. 12 оны хувь шинжлэхдээ тэгэхээр мэдээлэл технологийн салбаруудыгаа салбартаа болоо илүү анхаарал хандах хандуулах зохицуулалт бол орж ирсэн. Тэгэхээр бид нар илүү технологийн агуулмын шингээсэн бүтээгдэхүүнүүдийг татварын бодлогоор дэмжих шаардлагатай байгаамаа. Тэгэхээр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт бол инновацийн татваргүй бүсийг байгуулгач ийм зохицуултыг оруулла. Мөн мэдээлэл технологийн одоо чөлөөт бүсийг манай улсыг болгон зарлах Сан Францискод IT-ийн консулыг байгуулах асуудлуудыг сая засгийн газрын уралдааны тэмдэглэлээр оруулаад батлуулсан. Мөрийн хөтөлбөр дээр одоо бүрэн суусан гэсэн үг. Тэгэхээр бид цаашдаа эдийн засгийг төрөлжүүлэх мэдээлэл технологи, инновац шингэсэн салбар бүр дээр инновацыг дижитал эдийн засгтай холбосон бодлогуудыг хэрэгжүүлэх эхлэл бол тавигдсан, одоо үргэлжлэх ёстой. За баярлалаа. Шинэ нэвслээс ер дэвшэх дандаа ингэ сайхан. За Монгол Улсын эдийн засаг уулуур хадар сүрэлсэн. А гэхдээ бид нар бол уулуур хаан бүтээгдэхүүнээ одоо эцсийн бүтээгдэхүүн боловсруулж одоо гаргаж чадахгүй байгаа. Зүгээр түүхийгээр нь гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл одоо байгалийн баялагын хараал хөрцөө орон гэж одоо хэлж болно. За бид нар энэ эдийн засгаа солонгоруулах асуудал дээр, төрөлжүүлэх асуудал дээр тийм оновчтой бодлого Монгол Улс ерөөсөө авч хэрэгжүүлж чадахгүй байгаа юм аа. За эдийн засгийн солонгоруулах дээр одоо нэг жидүүгийн 3% зээл, за нэг банкны зээлийн хүү өндөр гэсэн нэг ийм хоёр сэдвийг л тойрч ярьдим л да. Энийг бол би оновчтой бас арга хэмжээ авч чадахгүй байна. Гэхдээ ярих хэвэл асуудал да. А миний хувьд бол олон улсын харилцаа судлаачийн хувьд дэлхийн худалдааны байгууллагын олон талт гэрээ хэлцээр гэж байдаг. За энэ гэрээ хэлцээр дээр бол үндэсний үйлдвэрлэлээ дэмжих, зах зээлийг хамгаалах маш олон хэлцээрд манайх Монгол улс нэгдээд орчихсон. Жишээлбэл одоо демпингийн эсрэг хэлцээр гэж байдаг. Тухайн одоо экспортлогч орны зах зээлийн үнээс доогуур үнээр экспортлж байх юм бол энэ олон улсын хөлжрмийн дагуу энэ бол хориот болдоггүй. Монгол улс энэ демпингийн эсрэг огт одоо дэлхийн худалдааны байгууллагын маргаан шийдвэрлэх комисс огт тийм маргаан гаргаж үзээгүй. Манай худалдааны тайланг авч хилжээд Монгол улс бол худалдаанд бодлогогүй, ашиггүй одоо төрийн албанд нь энийг үндэсний үйлдвэрлэлээ дэмжих зах зээлийг хамгаалах одоо бүтц байхгүй гэж одоо бидэнд анхааруулж ирсэн байдаг. За дараагийн нэг гол хэлцээр энэ хамгаалтын хэлцээр байд юм а. Энэ хамгаалтын хэлцээрийг Монгол улс огт авч үзээгүй. Энэ үндэсний үйлдвэрлэлт бүр нэн аюултай ийм нөхцөл байдал үүссэн тохиолдолд хамгаалтын хэлцээрийг хугацаатай авч болдог. Энэ бол одоо манай тарифын импортын тариф бол нэг 5% татвартай байгаа. Энэ 5% татвараа бид нэр одоо дээшээ өсгөх байдлаар энэ үндэсний үйлдвэрлэлээ хамгаалаа, дэмжиж явах ийм боломжууд байд юм а гэдгийг л хэлхийг хүсэж байна. Цаг дуусчлаа. За баярлалаа. За манай 4 номерийн. Цаашлаа тэгээд. Цахигтун үндсэн хуулийн 19 гэдэг эвслээс Хадбаатрын Бат ялалт. За тэгээд хилцүүлэлт орсоч бас үргэлжлүүлэхтэй амжилт хүсье. За тэгээд энэ эдийн засгийн асуулт тавиад байна л да. Тэгэхээр одоо сахитын үндсэн хуулийн 19 эвслээс бол бид нэрнээс ахуулаад энэ үндсэн хуулиар сахиж мөрдөөг асуудыг л хүндж тавьж байгаа. Тэгээд манай үндсэн хууль 1922 онд батлагдсан үндсэн хуулийн дээр бол төрөөс одоо хүний эрх хэрэгчлөлийг хангахууц нийгэм эдийн засгийн яг санаа оноо байгаагүй. Тэр үндсэн хуулийн 2-р бүлгийн 19-р зүйл дээр төрөөс хүний эрх хэрэгчлөлийг хангахууц нийгэм эдийн засгийн баталгааг бүрдүүлэх үүрэгтэйгээ заасан байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ үүргээ биелүүлж чадаагүй нь бол өнгөрсөн 28 жилийн хугацаанд бол маш тодорхой харагдсан. Өнөөдөр ядуурал, энэ ажилгүйд л өөр шир одоо энэ асуудал бол үнэхээр одоо дээд зэгтээ өрсөн. Одоо оймсондоо төрийн албан багш нар мөнгө нууцдаг. Тэгээд зөвхөн торгуулаад өнгөрчдөг юм уу те. Энэ бол нөгөө шударга ёстой холбоотой. Төрийн хариуцлага нөгөө үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэг заасан. Төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим, шударга ёсны зарчим гэж заасан. Хууль дээрх зарчим гэж заасан. Энэ одоо төрийн албан ямар байх ёстой гэдэг заасан энэ зарчмууд маань амьдралд хэрэгжихгүй байгаас болоод өнөөдөр ямар ч бодлого байсан тэр нь одоо хог болж хөөрөд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар эхний ээлжийн төр хариуцлагатай байх ёстой, шударга байх ёстой, салбар салбартаа өнөөдөр хариуцсан ажлаа хийгээ явчихна бол энэ олон иргэний нийгмийн байгууллагууд, энэ олон ард иргэдийн бохирдол үүсэхгүй байсан гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ нийгэм эдийн засгийн баталгааг бүрдүүлэх үүргээ биелүүлж чадаагүй өнөөдөр энэ нөхцөл. Тэгээд дээрэс нь одоо тэр манай энэ үндсэн хуулийн 2-р бүлгийн 19-р зүйл бол төрөөс иргэнийхээ хүлээс үүргээ заасан байгаа байхгүй. Тэгэхээр төр маань иргэдийнхээ баян чинээлэг амьдралын төлөө ажиллах ёстой байтал өнөөдөр ингээд 28 жилийн дараа харахад төрөөс төрсөн тэр момтон гэдэг юмтай олчихсон.
А төрөөс төрсөн тийм онтнууд өнөөдөр улс төрийн сонгуульд оролцохдоо одоо би энэ ирэх ирж байгаа намуудын сонгуулийн сурчлагаанд бол одоо дарагдаж шүү дээ. Үнэхээр эдгээрте би одоо шударгаар өрсөлдөх ямар ч боломжгүй. Одоо тэр нэг самбарт орж байгаа мөнгө, телевизээр орж байгаа тоо энэ одоо тойрогто тараасан тэр ажлын тайлан гэдэг нэртэй сэтгүүл. За хугацаад уусч जैन. За манай нэг номертэй гэхдээ одоо хамгийн сүүлд үхэх гэж байгаа өнөөдрийн нэр дэвшигч бол Ардчилсан намын Ганбатын Очирбат асуултыг мэдж байгаа. Эдийн засгаа яаж төрөж үүх бодлоготой вэ та? За, энэ өдөр төлөв үзэж байгаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд цуг байгаа. Бусад намын хөвслийн залуучуудаа бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Уучлаарай жоохон отсроод ороод ирлээ. Уулзалт хийгээд уулзалтаасаа 7 цаг 5 минутанд гарсан. 8 цаг 15 минутанд энд орж ирж байгаа 10 минутанд. Ер нь баян шинж наашаа нэг цаг гарсан бол бүгдлэрчлөө. За, уучлаарай. За, эдийн засгийн төрөлжилтийн асуудал ярьж байна. Тэгэхээр бид нар юу нэг эдийн засгийн суурь ойлгох хэвээр эдийн засаг ер нь ямар учиртай гэхээр ерөнхийдөө нэг ярьж байгаа яриан дандаа нэг макро орчны юмнууд яриад ард түмний толгойг ингээд бүхэн эргүүлтүүлээд байгаа. Эдийн засаг гэж юу юм гэхээр нөө шахагдмал нөөцөөр шахагдчихгүй хэрэгцээ хангана л гэж байгаа. Тэгэхээр нөөц гэж юу юм гэхээр газрын доотх буюу дээдх баялаг. За төрөлжилттэй холбох юм бол бид нар дээдх баялаг буюу мал аж ахуйн салбар. Энэ салбараа явж өшөө хөгжүүлэх ёстой. Газар тариалангийн салбараа яаж хөгжүүлэх ёстой. Газрын доорх баялаг яаж хөгжүүлэх ёстой ингээд төрөлжүүлэх ёстой. За Америк нэгдсэн улс бол эдийн засгаараа одоо эдлэхэд нэгт явж байна. Араас нэгтэд орж байна. Тэгээд Япон, Солонгос. За, Америкийн эдийн засгийн нэгт яваад байгаа ганцхан ойлголт уу. Энэ бол үндсэн суурь онлоо ойлгосон. Монгол улсын нийт хүн амын ихэнх нь iPhone гэдэг утсыг барьж байна. Энэ Америкийн брэнд. Америк 208 орчим сая иргэнтэй. Тэгтээ дэлхийд дээр байгаа 7.7 тэрбум хүний талт нь iPhone гэдэг брэндийг ямар нэгэн байдлаар хэрэгжүүлж чадчихаг. Тэгэхээр тэдний эдийн засаг хүчрэх байгаа. Өнөөдөр Японыг харах хэрэгтэй бас гудамжинд гараад бүгд унжаагаа машин харах хэрэгтэй. Энэ бол Toyota хөмжийн бид нар Lexus хөмжийн энд байгаа бүх хүмүүс аяг бол Toyota хөмдөг байлгүй. Япон өнөөдөр төмрийн ордгоо хийжээч Toyota энэ төмрийн зах зээл дээр явах үйл төрлүүдийг хөгжүүлж чадчих. Тэгэхээр бид нар Японтай өрсөлдөхийн тулд тэднэрт юу байгаа гэхээр инновац шинчил байна. Бидэрт үндсэн төв хэд нь вэ? Тэгэхээр бид нар эцсийн бүтээгдэхүүнийг үйл төрлөлтийн зах зээл рүү нийлүүл. Ингэснээр нөгөө удалтааныхын жамаар валют Монголд орж ирнэ. Одоогийн өсөлт байгаа доллар 2850 хүрдсэн байна. Ардсан нам 12-16 онд ирэх хөхтэй 2600 төгөгчөөс 2850 хүрсэн байна. За тэгэхээр энэ доллар орж ирээд ирэхээр яах вэ гэхээр инфляц буугаад ирэхээр яах вэ гэхээр бодиттойгоор цалиусна. Ингээд ардсан нам бол ажил төрийн салбарыг дэмжиж 100 мянган ажлын байрыг бий болгоно. За хөдөлмөрийн үйлсний дундаж хэмжээ 3 сая төгрөг нэ. Ийм үйлдэлтэй явж байгаа. За баярлалаа. 2 минутанд амжаа та бүхэн үзэл бодлоо илэрхийллээ. Бивэнд асуулт тавьж болно. Та бүхний бодож байгаа хооронд нэг ийм асуулт маш хурдан яг хариулмаар байна. Эхлээд одоо нэгээс эхэлнэ л дээ. Таны номер эхэлж байгаа учраас. За та ингээд сайн Япон Америкийн жишээг ярьж та бүхэн бүгдээрээ жишээ ярьж байна. Та их сонин жишээ татчих. Тэгэхээр энэ бүхнийг тэгээ хувийн сектор хийх юм уу, улсынх нь хийх юм уу, төр нь хийх юм уу, хувийн хийх юм уу гэдэг дээр хариулт өгнө үү? Та. Ардс намын үндсэн төрөө эрхэм зорилгод нь бид бол ерөөсөө баримтыг үзэл санаатай. Чөлөөт эдийн засгийг дэмжинэ. Бизнесийн орчныг 100% дэмжих хэрэгтэй. Энийг бол төр ерөөсөө ямар нэгэн байдлаар бизнес руу халтаж, дайр тогтолж болохгүй. Хин чөлөөтэйгээр төр боломж олох хэрэгтэй. Төр бодол боломж олох хэрэгтэй. Олон салбар төр өөрөө садаа болж байгаа л да. Тийм учраас энэ бол бас зах зээлийн нийгэмд бол ялангуяа миний төрөө ярьсан энэ мэдээллийн технологийн салбарыг хөгжүүлэх буюу оюун санаагаа үйлдвэрлэх энэ одоо орны бид нар бий болгох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр засгийн газраас одоо шинэ инновацийн хуулийн дээр жагсаалт гаргаж байгаа. Одоо импортоор орж ирж байгаа тэр нөгөө түүхий эд дээр тодорхой хөнгөлтүүдийг үзүүлэх. А тэгээд тэр түүхий эдүүдийг оруулаад ирэх юм бол дотоод татварын бодлогыг дэмжиж эхлэхээр бид бол өнөөдөр хувийн хвшил бол энэ салбарт энэ эдийн засгийн бол өөрчлөхөд тодорхой хувийн нэмрээ оруулах боломжтой. Тэгээд за энэ эдийн засгийг одоо төр заавал хийх үгүй юм дээр ярьж ирэл та. Гэтэ чөлөөт эдийн засаг байх хэвээр чөлөөт эдийн засаг байж байгаа төрөөсөө дээгүүр одоо тэгж даварчсан тийм одоо чөлөөт эдийн засаг бол хааж байж болохгүй. Энэ гарууны орнууд бол одоо бүгд эн чинь төрийн зохицуулалтаа зах зээлийн эдийн засгаар явдаг. За одоо энэ Сингапур, Хятад гээд ус 2008 оноос эхлээд энэ төр иргэдийн хамтарсан тийм өмчийн хэлбэртэй тийм компаниудыг бий болгоод нэгдэлт нь төр нөгөө талд нь иргэд тэр компанийг нээлттэй засгал сайтай компани болгож ийн л да. Тэгээд би энэ хоёр оролцогчроос одоо за асуултыг дараа асууя. За асууж болно одоо. За тэгэхээр өнөөдөр яг Монголын нийгэмд бол одоо энэ чөлөөт эдийн засаг гээд том одоо компаниуд нь төрийнхөө дээр гарчлаа шүү дээ. Энэ одоо бодит байдал шүү дээ. Тэр зэм чохон үйлдвэрийн хөвчлөл одоо тэр манан биш үү? За тэр эрдэнтийн 49% сая Оросоос одоо авч ирээд тэгээ буцаагаад одоо төрийн өмч болголоо. Энэ одоо манан биш үү?
За тэр дахны төмөрлөгийн үйлдвэр энэ стратегийн энэ ордуудыг 30-аруу лицензийг нэг хүн ингээд эзэмшилтэй байлгаж байгаа энэ манан биш үү гэж би энэ хүмүүсээс асуумаар байна. За энэ асуултанд та манай хоёр төрийн эрхэнд байгаа хоёр нам бэлдэж байгаарай. За та ихний асуулт төрийн улсын хувийн хэмжээлтэй бодлого бий тааж амьдрах чадварыг нэмэгдүүлэх бодлогыг л баримтламаар байна. Тэгэхгүй бол одоо энэ жишээлбэл одоо яг энэ жижиг хөдөлтоо эрхэлж байгаа хүмүүс нөгөө дэмж төрийн дэмжлэг нь очихгүй байгаа даа. Би дахиад нөгөө нийгмийн зохион байгуулалт төрийн хариуцлагагүй одоо авилгацсан байдлыг л би хэлмээр байна. Жишээлбэл одоо одоо төр бодлого барьмаа шинжилгээ ухааны байгууллагын үндэслэлтэй ажилламаар байна. Одоо намууд бодлогын байгууллага юм байна. Түүнээс ш одоо энэ тусгаар зөвшөөрөл өгөх байдаг ч юм уу одоо ингэ авилга төр одоо мөнгө хүлээлт төр төрөөс гэдэг юмд чинь яг нэг ард түмэн чинь өөрөө хөрчөөл нь шүү дээ. Өнөөдрийн эдийн засгийн байдлыг авах үүсэх юм бол хамгийн баян хүн хүүгүү одоо баг хүүтэй мөнгөөр бизнес хийдэг, хамгийн ядуу хүн маань баячуудынхаа мөнгийг өсгөж өгдөг машин болцсон биз шүү дээ. За саяны асуултанд за ирэх орж байгаа намд юу нүгэнд очих байх. Эрдэнтийн 49% авсан манам мөн үү биш үү гэж асууж. Энэ асуултыг кэнслтэд өөр юм ах. Манам гэж ярих юм бол бид нар баг одоо энэ хилцүүлгийн цаг үе энэ жилд хүрэхгүй шүү. Товч цаг. Манам гэдэг нь хараа яг тодорхой асуултыг өгөөд тэгвэл одоо ингэ. Тодорхой яг асуулт өгөөд яг тийм үгүй гэх хэмжээний хурдан асуулт өгөхөөр гэтэл энэ асуултыг үлдээ дараагийн тойрог дээр. Одоо цагаа яах үднээс би хоёр дахь тойрог эхлэх гэж байна. Эдийн засгийн. За энийг одоо манай нэгдүгээр хүнээс эхэлж асууна. За үндэсний статистикийн хамгийн сүүлийн мэдээг коронавирусын улмаас манай эдийн засаг 10% жижигэрсэн байна. Өнөөдөр гэхэд ихний хагасч байна. Тэгэхээр хямралаас хүссэн хүсээгүй гарах хэрвээ танай эвсэл нам засаг ийм засгийн эрхэнд очих юм бол энэ хямралаас гарах өөрийн бүр онцгой бодлого хэрэгжүүлж таарна. Энэ бүх үе чинь хэрглэж байгаа бүх бодлого бол ахаад л засгийг дотоодын болон гадаадын өрөг нэмэгдүүлсэн арга хэмжээнүүд яваад байна. Тэгэхээр та яг ингээ танай нам эвсэл төрийн эрх барьчих юм бол та коронавирусын энэ хямралаас гарахын тулд юг хэрэгжүүлэх юм бэ? За та. За. Ардчилсан нам. Ардчилсан намаас бол ерөнхийдөө мөрийн төлбөр дээр энэ талаар тодорхой оруулсан байгаа. За. Эн дээр бол үүд өртөмчтэй эдийн засаг гэдэг хамгийн нэгний нэг дээр бол яг энэ коронавирустай үед эдийн засгаа яаж бид нар аврах ёстой мэй гэсэн асуулт нь манай мөрийн төлбөр тодорхой хариулсан. За энэ дээр яаж байгаа гэхээр хамгийн нэгдүгээр асуудал бол төр одоо энэ төсөө тодтох ёстой. Илүү дотоо янз бүрийн одоо энэ барилга байшин тэ танж болох хэрэгцээтэй яаж болох хэмнэж болох бүх зардлаа нэгдүгээр хэмнэх ёстой. Хоёрдугаар гэх юм бол төр татврын бодлогоор бизнес эрхлэгч нартай таатай боломж олох ёстой. Ялангуяа үндэсний үйлдвэрлэгч нартай. Яг энэ утгаараа бид нэмүртгэх албан татврыг 5 хөртлөхөөр бууруулна гэсэн байна. Нэгдүгээр. Хоёрдугаар галийн албан татврыг тодорхой тэр дотооддоо үйлдвэрлэгч байна уу? Түүхийд нь орж ирж юм. Нэг бол зүгээр импортлогч гадны орнд нэмүртгэх шингээсэн бараа бүтээлд оруулж зарж ийнү гэдгээс нь шатлалтаагаар галийн татврыг өөрчлөн. Гал одоо 5.5 хүн татвар авч байгаа. Бүх юмнас. Тэгэхээр үндсэндээ дотооддоо нэг 10 хүн юм уу, 1 хүн, 1000 хүн юм уу, 200 хүн ажлын байраар хангаж байгаа хүний түүхийд ороод ирвэл бид нар галийн татврыг шатлалтаагаар буулганаа л гэсэн. Ингэжээж бид нар энэ эдийн засаг аав. Өөр ямар ч арга бололцоо байхгүй. За, миний минут тусаг болохоор бас нэг жишээ тань чи. За, хятад улс бол 2020 оны тооцоогоор эдийн засгаа 6.6 өснө гэж тооцсон. За, эхний улирлын тайлангаа үзээд эдийн засгийн өсөлт гараагүй. За, эд яасан гэсэн асар хурд хугацаанд интеграц хийж чадсан. Юу хийсэн гэхээр дэлхий дээр байгаа энэ коронавирус гэдэг иймийг улс их орондоо давуу тал болгож ашиглаж чадсан. Бүх камер үйлдвэрлэдэг үйлдвэрүүдэд зогсоогод бүгд амны хаалт, маск, малгай нэг удаагийн хормогч үйлдвэрлэж засгийн газраас нь бодлогоор дэмжсэн, тэрийг дэмжсэн. Тэгээд дэлхий дээр байгаа энэ коронавирус өртсөн байгаа олон мянган хүний маск, малгай нэг удаагийн хормогчийн хятад хангаж чадчих. Тэгэхээр яаж юм хэр энэ бол 3 цагт нэг удаа солих хэвчтэй. Тэ мэ маскыг. Тэгэхээр хэдэн тэр бум ширхэг маскыг үйлдвэрлэж чадчих. Ингэснээр эдний эдийн засаг бол одоо хоёрдугаар удирдлын тайлангаар бол өсөлттэй гарна гэсэн одоогийн зүгээр би миний залуу хүний хувьд эдийн засагч би эдийн засаг цагууч хүн тооцоогоор бусад энэ эдийн засгийн байгууллагын тооцоогоор өсөлттэй гарах тооцтой байна. Нөөтөө багасгаад гаалийн дотор гаалийн дотор багасхын төсөөл. За ардчсан. Ардэнэ. За бид нар сая манай одоо залуучууд бас нэгдээд нэг олон улсын 8 байгууллагын төлөөлөлтөд цахим урал хийсэн. Тэр үеэр COVID-19-т хэрхэн тэмцэж байгаа талаар манай энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа шийдвэрүүдийн талаар нэлээд сонирхсон. А тэгээ манай дээр хэрхэн өргөжсөн сэргийлэх ажлуудаа зохион байгуулсан бай гэдэг талаар
үнэхээр одоо гайхаж хүлээж авсан. Засгийн газрын энэ үйл ажиллагаа үнэхээр их бодиттой үр дүнд хүрджээ. Та бүхэн хэрвээ энэ сар тахалтай ийм байдлаар тэмцээгүй болвол үнэхээр одоо маш хүнд нөхцөл байдалд бол шилжих байсан шүү. 3.2 сая хүн амтаа ус бол үнийг дийлэхгүй гэдгийг бол тодорхой хэлж байгаа. Олон улсын парламентын холбоо бол биднэрт сая бас албан байдлаар та бүхний энэ үйл ажиллагаа бол олон улсын жишг болсон. Сайн шийдвэр байсан. Нүүр бүртгэлтэй одоо орнууд дотроос бараг нэг л орон дотооддоо халдвар авсангүй. Тэгэхээр тэр эдийн засгийг бүтцээгээ томруулах, эдийн засгаа сэргээх ажлыг бол зохион байгуулахад бол тийм хүндрэлтэй биш ээ. А COVID-19-ийг сэргийлж чадсан ч юм бодиттой үр дүн гэж бол дүгнэж байгаа. Тийм учраас бол энэ нэгт өөрөө хамгийн том одоо сайн жишгийг бий болгосон гэдэг бас ойлгох хэрэгтэй. Дээрээс нь бид нар бол их хурлын сонгуулийн дараа мэдээ төсөв тодтол хийх ёстой гэдгийг бол би дэмжиж байна. Төсөв тодтол хийх ёстой. А шаардлагагүй үр ашиггүй зарцуулалт одоо магадгүй одоо дараа жил шаардлагадах шаардлагагүй одоо бэхтүүдийг бол татах ёстой, төсвийн тодтоглыг хийх ёстой. А дээрэс нь түрүүний хэлсэн эдийн засгийг дөрвөлжүүлэх ажлуудыг зохион байгуулах дээр бид нар бол энэ технологийн агуулмын шингээдэг салбаруудыг энэ мэдээллийн технологийн салбарыг гэхэд л бид нар татварын бодлогоор дэмжих. Одоо мэдээллийн технологийн чөлөөт бүсээр одоо манай улсыг зарлдсан тохиолдолд бол маш их өөрчлөлт шинжилт гарах боломжтой байгаа байхгүй юу? Ямар болох вэ гэж? А бид нар бол мэдээллийн технологийн компаниудыг ихний 5 жил татвараас чөлөөлье гэж байгаа. Ямар татвар? Инновацийн татваргүй бүс, орлогын албан татвараас чөлөөлье гэж байгаа. Инновацийн татваргүй бүсүүдийг 21 аймгийн нийслэлийн 9 дүрэгт байгуулъя гэж байгаа. Залуучдын хуулийн заас. За шинэ нийслэл. За энэ коронавирустай холбоотой эдийн засгийн асуудал яригч. Тэгэхээр шинэ нийслэл бол ингэж үзэж байгаа. Энэ 2020 оны төсвийн тотглыг бол аль эрт хийх хэрэгтэй байсан. Энэ чинь 12 сараас эхлээл энэ байдал гэдэд эхэлсэн. Яг өнөөдөр бол энэ 20 оны төсөв бол сонгууль зөвлөлдсөн төсөв болсон. Хэрэгтэй хэрэггүй маш олон зардлууд одоо ажиллаж эхэлсэн явж байгаа. Одоо төсвийн тотгол хийгээд бол ороотж байна. Нэгдүгээр энэ төсвийн орлого бол одоо 30-40% тасарчлаа шүү дээ. 14 их найд төвөгний одоо төсөв 2 их найдын алдагдалтаа цаашдаа энэ төсвийг одоо алдагдалтаа батлдаг энийг нэг замбраагүй юм а болж хэрэгтэй. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн эдгээр хүчингүй болгосон ирэх баригч нар 15 онд. За тэгэхээр бид бол ерөөсөө хоёр сонголтын өмнө ирж байна л да. Эсвэл эдийн засгаа тэлж өөр тавих уу? Эсвэл одоо ард иргэдтэй үнэн байдлыг хилээд өсөж чангалах зарчмаар гарах уу гэдэг хоёр сонголтын өмнө байгаа. Бид бол ард иргэдтэй үнэн байдлыг л хилнэ. Одоо аль юм болгоно ард иргэдээсээ юм нууж популист болж ийн бүтэж ийн гэж ийм асуудлаараа одоо ингэж хандаж явж болохгүй. За тэгэхээр одоо энэ дээр энэ уулуурхаан бүтээгдэхүүн түүхийгээр гарч ийнэ. Худалдаагаа ашигтай болгохын тулд хамгийн түрүүн бид нар уулуурхаан бүтээгдэхүүнийхээ боловсруулалтын түвшинг сайжруулах хэрэгтэй. Нөгөө эдийн засагт орж байгаа 25%-ийг 100% болгохын тулд ядаж зэсийн баяжмлаа зэс болгох чи нүүрсээ коксчуудыг хийжүүлчий. За тэгээд одоо энэ дархнаас түүхийгээр гараад байгаа төмрийн хөдрөө ганга боловсруулчий. Ангижруулсан төмөр гаргах чи. Нэг ийм одоо хүнд ажилтны сүр одоо энэ ажилтныг бол маш хурдтай одоо цаг алдахгүй хиймээр байна. Өнөөдөр дандаа популист амлалт руу энэ 4 жилд одоо бид нар одоо энэ ус орноо одоо энэ чинь тусгаар тогтнолын асуудал, монголчуудын хөвзөний асуудал яригдчих хэлж байна. Хин ялах ялахгүй нь одоо хамаагүй болчлоо шүү дээ. Тэгэхээр энэ 30 тэрбумын өртөө байгаа энэ Монгол улсын тэр эдийн сүр эдийн засгийг бид нар цаашаага авахын тулд тэр боловсруулалтын түвшинг сайжруулах хэрэгтэй. Дэлхийн удирдааны байгууллагын олон талт хилцээрүүдийг ашиглая. За 19 зөв би дахиад л нэг юм хэлээ. Энэ өнгөрсөн 28 жилд хийж чадаагүй одоо устгасан юм бол энэ төрийн хяналт хариуцлагын асуудал. Тэгээд энэ хулгайчаас л салж хэрэгтэй. Одоо шийдвэл энэ албан тушаал авилгачтаас л салъя гэдэг өөрөө бид нар тавиад байгаа шүү. Тэгэхээр 10% цавчгаал болчих юм бол энэ 10% болоод ирнэ шүү. Тэгээд одоо шийдвэл гайлын байцаагч, татварын байцаагч, мэрэгжлийн хяналтын байцаагч одоо мөрдөн байцаагч прокурор нь тэр бомтон болдог биш. Баялаг бүтээдэг хүмүүс нь тэр бомтон болдог. Энэ системийг л бий болгомор байхгүй. Тэгэхээр манай бизнес эрхлэгчид бол хэлээд байгаа. Бидний татварын одоо бодлогоор их дэмжинэ гэхээсээ илүү элдв дарамтаар болчооч тий гэдэг нь яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ шудраг ашиг тогтоох. Дээрэс нь одоо энэ жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих сангийн мөнгийг одоо яг зөв одоо амжилт гад явж байгаа хүмүүс нь л өгдөг болё л дээ. Тэгээ баялаг одоо энэ 60 тэрбумын хэрэгч гэдэг юм уу? Эдийн засгийн ил тод байдлын хувьд одоо манай одоо хөтлөгч маань сайн мэдж байгаа. Эдийн засгийн ил тод байдлын хуулийг батлал хэрэгжүүлэх юм бол Монгол улсын эдийн засаг, далд эдийн засаг ил болоод эдийн засгийн хэрэгэлтэй л одоо Монгол улсын эдийн засаг жигтэй их тэлэл одоо үр ашиг нь бол ард түмэнд хүрнэ л гэсэн хүрээгүй. Тэгэхээр дахиад нөгөө би
Өнгөрсөн 28 жил Монгол улсын үндсэн хууль хэрэгжсэн үгүй гэдэг дээрээсээ бид нар үндсэн асуудлаа ярьж эхлэмээр байна. Тэгээд улсын мэдрэлийн хямд нөгөө 1990 онд Ардын их хурл нөгөө Ардын хэн шалах хороо гэдэг байгууллагыг татан буулгаад тэгээд оронд нь одоо яг тэрнтэй дүүжгүй байгууллагыг байгуулж чадаагүйс болвол өнөөдөр энэ төрийн эрх мэдэлд очих гэж одоо өөрөөр хэлэх юм бол 70 сая төгрөгийн цалин авдаг гэсэн чинь 4 жил. А тэнд очихын тулд одоо тэр бом одоо 2 тэрбум төгрөг зарцуулдаг. Энэ одоо үнэхээр их орон сэтгэл рүү альсгүй бол өөр одоо хүсэл байгаа юу гэдгийг бид нэр таньж ялгамаар байгаа хгүй. Тийм учраас бид нар үнэхээр эдийн засгийн хөгжүүлэлт бодъё гэж байгаа бол хулгайч асаа салах хэрэгтэй шүү дээ. Манайх одоо нэг аав одоо айл гэж үзэх юм бол манай аав манд ганглаал яваад байдаг. Ямаа ламбард нь тавьчихвал хамаг ямаа одоо хүмүүс бодталтаад а хүүхдүүдэд багтчихсан нөгөө ард хүм одоо тэг өөрийнхөө хүүхдгийг ч юм уу танил талыгаа болохоор энэ миний хүүхд гэж ялгаж үздэг ч юм уу. Ийм шударга ус байдлаас болоод өнөөдөр бүх асуудал үүсэж байна л гэж хэлж байгаа. За баярлалаа. За одоо бид нийгмийн асуудал руу орно. Нийгмийн асуудлын ихний хоёр асуудал байгаа. Эхний асуудал болохоор зөвхөн гол имийг л та бүхэн нийгмийн асуудал гэхээр эрүүл мэнд, боловсрол, тэтгэвэр гэж маш олон асуудлууд байгаа. Тэгвэл Монгол улсын нэгдүгээр асуудал яг юу вэ гэдгийг хэлээд дараа нь хоёр дахь асуудалтай шууд орох юм аа. За ингээд та бүхний өмнө ямар асуулт тавьж ийн гэхээр Монгол улсын нийгмийн хамгааллын хамгийн тулгунтсан асуудал юу вэ? За, ардчсан юм. За, нийгмийн хамгааллын талаар ярихад дахиад нэг эдийн засгийн холбогдлон л та өөр ямар ч арга байхгүй. Хамгийн тулгунтсан асуудал бол ажилгүйдэлтэй холбоотой асуудал. Одоо ядуурлын түвшин 28% тавьсан. Коронавирустай холбогдлоод 39-40% өгчихсэн. Ажилгүйдэл яг үнэндээ хэлэхэд ингээд дөрөв би сонгоны хайхан дүүргээр яваад иргэдтэй уулзахад нүднийх нь гал нь бүгдсэн байж тээ. Ямар ч ажил байхгүй юм. Ажил байхгүй хүмүүс зүгээр л тэнд хин нэгэнд яаж намайг тэтгэх бол гэсэн өөрөө өөртөө биш бусдад итгэсэн юм итгэл үнэлт болцсон байна шүү дээ. Тэгэхээр ажлын байрыг ажлын байр, ажлын байр, ажлын байр өөр ямар ч юм байхгүй. Ингэж яж энэ нийгэм цаашаа гэнэ. Маш чухал да. Та Ардинам. Нийгмийн хамгийн тулгуурсан асуудал бол өнөөдөр үндсэн хуулинда биднээс баялаг сангийн Монголын ард түмэн баялагтай эзэн суухын тулд хэрхэн эзэн суух вэ? Цөөхөн хэдэн гэр бүл баяжаад байх уу гэдэг асуудлыг өнөөдөр хүртэл ярьж штэ. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхин тулд бид нэр тэтгэврийн шинжилгээ хийх хэрэгтэй. Тэгэхээр тэтгэврийн сангаар дамжуулж баялагтай эзэн суух зохицуултыг хийх эрхцөө үндсийг нь сая одоо өссөн хурлд өргөн барьчлаа. Нийгмийн гол асуудал тэтгэвэр. Ажилгүйдэл та. За, нийгмийн гол асуудал би бас тэтгэврийн реформыг ярихыг хүсэж байна. Ягаад гэвэл манай энэ тэтгэврийн тогтолцоо бол хуучин коммунист тогтолцоо. Бидэнтэй хамт одоо нэг гараанаас ирсэн зүүн Европын орнууд болон сос орнууд тэтгэврийн хийцэн тусдан. А тэгвэл би үргэлжлүүлээд өөр юм ярьчи. За тэгэхээр одоо асуудлыг хэлнэ шүү. А нийгмийн одоо асуудал бол юу байгаа юм? Энэ намуудын үзэл баримтлал гэдэг асуудал байгаа юм аа. Намууд үзэл баримтлал дээр бодлогоо гаргаж өрсөлдөж чадахгүй байгаа учраас өнөөдөр энэ нийгмийн бүхэмдэл энэ болж болохгүй бүх асуудал чинь эндээс улбатаа бодлогодоо байна гэж тийм бодлогодоо байна. За та гэж бий л нэ. Нийгмийн хамгаалал. Энэ хамгийн нийгмийн хамгаалал энэ дээрээс нь нөгөө хүний эрхийн асуудал байна. Тэгэхээр нөгөө нэг дахиад үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 19-р зүйл нөгөө юмал ирмэр болохгүй. Төрөөс хүлээс иргэнийхээ өмнө хүлээс нь үүргээ биелүүлж чадахгүй энд нь авилгал хэл гахвал одоо хувийн хүсэл шунал энэ бүхэн л одоо Монголын хамгийн өнөөгийн тулгумцаа асуудал. Түүнээс чинь Монголд бол оюунлог хүмүүс байна уу байна? Одоо нөөц байна уу байна? Баялаг байна уу байна? Бүх зүйл байна. Биднэрт одоо их орно бодох, ард түмнээ бодох, Монгол хүнээ бодох одоо тийм одоо үнэхээр одоо их оронч тийм сэтгэл дутагдаад байна л гэж бий. За нийгмийн хамгаалалт дээр төрийн төрдөө ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл дутж байна гэж. За одоо бид нийгмийн хамгааллын нэг асуудал руу онцгойж орно. Энэ бол тэтгэврийн асуудал. Өнөөдөр Монгол улсад дунджийн тэтгэвэр 409 мянган төгрөг байна. Хүн амын 10% нь тэтгэвэр авч байна. А энэ авж байгаа хүмүүсийн тал нь болохоор 290 мянган төгрөг авж байгаа. Энэ бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ өнгөрсөн онд 320 онд 420 байгаа. Тэрнээсээ ч бага байна. Тийм учраас тэтгэврийн зээл гэдэг ойлголт Монголд бий болсон. За тэтгэврийн өнөөдрийн байгаа сан маань жил болгон 500 орчим тэрбум төгрөгийн алдагдалтай байгаа. Гэтэл тэр сан бол тэтгэврийн сан бол улс орны хөгжлийн хамгийн урт хугацааны хамгийн том сан байдаг. А тэр нь Монголд алдагдалтай байгаа. Энэ маягаараа цаашид явж болохгүй болсон гэж. Тэгэхээр байдлын имийг бид товч ярьлаа. Тэгэхээр тэтгэврийн
тогтолцоогоо бид хэрхэн яаж сайжруулах юм бэ? Таны нам ялсан тохиолдолд та ямар бодлого та бүхэн гаргах юм бэ? За энэ ардчилсан. Тэгэ дөрөв би бас минутаа бүртээ ашиглах болохгүй шүү. Та шууд минут өгөөгүй. Одоо энэ минут өгч. За тэтгэврийн асуудал бол ерөөсөө л надад ажлын байртаа буцаал холбогдож байна. За дөрөв надад авилгалын асуудал бас ажлын байртаа холбогдно. Яаж юм хэрэг иргэн өнөөдөр 3 сая төгрөний цалин аваад ирэхээр тэр хүн цалингаасаа шимтгэл төлнө. Нийгмийн дадлагын шимтгэл. Нийгмийн дадлагын шимтгэл төлгөөр яах вэ гэхээр нийгмийн дадлагын санд мөнгө хөрөнгөлтөн. Нийгмийн дадлагын санд хөрөнгөлтөгдсөн мөнгө чинь тэтгэврийн сан хоёр чинь тэнцвэргүй болчиход байгаа юм. Орлого, зарлага хоёр чинь тэнцэхгүй. Тийм болохоор төсвөөс жил болгон 600, энэ жил бол 605 тэрбум орчим өгөхөөр яригдчихэж штэ. Тэгэхээр жил болгон 500. Тэгэхээр ажлын байраа нэмэгдүүлснээр яах вэ гэхээр тэр хүн шимтгэлээ өндөр төлөөд ирнэ. Авч байгаа цалин 3 сая ардсан намын мөрийн хөтөлбөр төр байгаа. Хөтөлбөрөөсний дундаж хэмжээ 3 сая болгоно. 3 сая төгрөг болгоод ирэхээр яах вэ гэхээр тэр хүн тэтгэврийн одоо байгаа арга хэмжээнд асуудалгүй яавал 3 сая болохын асуухаас шиг арга байхгүй. Одоо ягаад гэвэл яаж 3 сая болох юм? 2-3 хай юм байна. А минут усаг байгаа тийм. 1. Төрөний ярддаг төмрийн өдрөө эцэг бүтээгдэхүүн үйлчлүүлнэ. 100,000 ажлын байна. 2. Бид нар өнөөдөр Эрдэнэ тгээд 40 олон жил ярьсан дэлхийн стандарт хангасан кабель үйлдвэрээ барьж чадахгүй. Энийгээ байна. Дахиад 100,000 ажлын байна. 3. Алт. Алтан утас одоо үйлдвэрлэх хэрэгтэй. Чипээ үйлдвэрлэх хэрэгтэй. Ялцсан үйлдвэрлэл. Өндөр технологи орж байгаа бүх юм тэр инновац өндөр технологи гэж ярьж байгаа. Орж байгаа үндсэн юм тэр. Тэгэхээр энийхөө үйлдвэр явуул. 4. Захлаа ирч мөч. Монгол улс 77 тэрбум сая тонн нөөц хөрн үрстэй. Тэгсэн мөртлөө нийт захлаа ирч мөчнийхээ 20% гаднаас авдаг Монгол улс чиг дэлхийд төр улс одоо хурхан болоод байна. Үндсэн төвгүүд нүүрс. За ингээд дахиад 100,000. Ингээд 50,000 а бусад жижиг дунд үйлдвэрлэл нэмэгдээд тэр 50,000 чи малгай хүмүүс ажлын хувцас аюулгүй ажиллагаа бүгдийг хангаад 100,000 ажлын байр бий болгоно. Ингээд 100,000 ажлын байр 3 сая төгрөгийн цалин өгснөөр тэр хүн яах вэ гэхээр шимтгэлээ хангалттай төлнө. Тэгснээрээ дэтгэврийн хангалттай авна. Энд асуулт тавих бэлдэж байгаарай тийм. За Ардино. Бид нэг зүйлийг ерөөсөө мартаж болохгүй. 2016 онд хасах руугаа орсон эдийн засгтаа улсыг Ардиномын засгийн газар хүлээж авсан шүү. Өнөөдөр эдийн засаг 7% төрсөн шүү. Чингис Самура тэр дэм сам бонд чинь 8.5 ихний төрөлд өлчөөд байна шүү. Тэгэхээр тэтгэврийн зээлийн хүү 18% байсан байхгүй. Тэр бол аимшигтай тоо шүү. Үүний чинь 16 онд 3%, 17 онд 3%, дахин 19 онд 2% гээд өнөөдөр тэтгэврийн зээл үг 10% хүртэл бууруулсан шүү. Тэгэхээр энэ ажил хийгдэж байгаа байхгүй. Тэгэхээр би ямар шийдлийг бариад байгаа вэ гэхээр ерөөсөн Ардын намын мөрийн хөтөлбөр дээр миний одоо хэрэгжүүлэх шаардлагатай ганц үзэж байгаа зүйл бол энэ хувийн тэтгэврийн санг байгуулах. Олон давхаргад тогтолцоотой болгох, хуримтлалын тогтолцоо шилжүүлэх асуудал. 95 оны нийгмийн даатгалын багц үеийн шинжил хэрэгжиж эхэлсээс хойш шимтгэл суурилсан тэтгэврийн тогтолцоо шилжсэн. Иргэд юу гэж үзэж исэн бэ гэхээр энд нэг бие хуримтлал үүсгээд байна. Энийг маань одоо ингээд өсгөж үржүүлээд иргэд надад тэтгэврт гарахт маань хитэн төрөг өгөх бах та. Би сайхан амьдрах бах та гэж бодож исэн. Гэтэл нөгөө мөнгө нь банкнд аваач хүүлээд дундаас нь мөнгө хождог. Ийм одоо бас ус дарга нар байгаа шүү дээ манад. Одоо энэ хүмүүсийг одоо тэгээ сонголт өгөхөөр хамтын тэтгэврийн хууль гэхэлний хууль өргөн барьдаг. Ингээд ахмдуудаар шоу хийж болохгүй. Тэгэхээр 3 сарын өмнө их хурлын дарга захирамж гаргаад тэтгэврийн хуулийн ажлын хэсэг гаргасан юм. Тэгээ би хувийн тэтгэврийн хуулийг өргөн бариад төрийн тэтгэврийн сан хувийн тэтгэврийн сан гэж хоёр тэтгэврийн сан байгуулъя гэж. Нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэн өөрөө ажилтаа олох ажил олгох хоёс 2-2% юм уу хувийн тэтгэврийн сандаа сонгоод хийдэг. Төрийн тэтгэврийн сан тусдаа байдаг. Төрийн тэтгэврийн сан хөрөнгө оруулалт менежментийн компаниараа удирдуулдаг. Тэгээд нөгөө хөрөнгө оруулалтын сангаараа дамжуулаад сангийнхаа хуулиараа үйл ажиллагаа нь явдаг. Эргээд эцсэд тэнд шимтгэл төлж байгаа Монгол улсын иргэн болгон тэтгэврийн сан чинь өөрөө засгийн газрын бондод хөрөнгө оруулж болно, үйл хөдөлгөөд хөрөнгө оруулж болно, баялагтаа хөрөнгө оруулж болно. Ингээд эхлэхээрээ иргэн болгон баялагтаа эзэн суу. Иргэн болгон тэр бонд, үнэт цаас бүх зүйлд оролцоод явах болцоо нэгдэх байхгүй. Тэгэхгүй бол энэ тэтгэвэр гэдэг зүйл ер чи хөдөлмөр халамжийн салбараар чинь одоо зарим улс төрчд өөрийн хувийн бизнес болгохдоо өнөөдөр зорнаар гарах шүү, тэ. Өнөөдөр 24% татвар шимтгэл ажилчин хүн болгон цалингаас өгж байгаа хоёр талаас. Тэрний 17% нь тэтгэврийн сан руу явж байна. Тэр тэтгэврийн даатгалын тэр 17% дотор нь яриад байна уу та нар хувийн юм гаргахтаа? Эсвэл бол дээрээс нэмж явах юм. Ингээд байна. Ерөөсө төлж байгаа 17% чинь 4% нь хувийн тэтгэврийн сангуудаа сонголт хийж. Нэг зэрэг одоо таваас дээш тэтгэврийн сан ажиллахгүй бүх шалгууруудыг тавьчихж байгаа. Тий, тэр дотроо. Одоо тийм хийж гарах. Одоо сая өргөн барьчихлаа. Өргөн барьц. За. За та. За энэ түрүүний хэлсэн өнөөдрийн энэ гаж тэтгэврийн гаж тогтолцоо маад байгаа юм ба. Өнөөдрийн ахмдууд та хэллээ нэг 100 доллар долларын тэтгэвэр авж штэ. Тэгэхэд одоо тэр англ улсын зүгээр нэг засварчин тэнд 7 сая төгрөгийн тэтгэвэр авчих.
За тэгээд одоо далаа иргэд очиж амраад амралтаа ус утгуучтай амьдарч яана л да. Тэгэхээр бид нэр энэ битүүрийн одоо олон тулгуур тогтолцоонд шилжих шаардлагатай байгаа маа. Олон тулгуур тогтолцоо гэдэг бол нэгдүгээрх нь бол энэ одоо байгаа энэ тогтолцоо эн чин албан журмаар нийгэм даатгалаа төлөөд явж байгаа. Хоёрдугаарт нь бол одоо сайн дураа хуваарай. Тэтгүр тэгтээ нэг бол хууль эрх зүгээр зохицуулна. Хуваарай тэтгүрийн даатгалын сандаа төлөөд тэгээд одоо тэр тэтгүрээ бол үр хүүхдүүдтэй өвлүүлдэг. Гуравдугаарт нь бол сайн дурын одоо тогтолцоо гэдэг. Иргэн одоо өндөр орлоготой ажил хийж байвал шууд сайн дураараа үнхийгээд одоо насны эцэст авах. Ийм гурван тулгуур тогтолцоо руу яардаг шилжих хэрэгтэй байна. За энэ тогтолцооны гажуу тогтолцооны одоо хохирогч нь бол одоогийн ахмадууд байгаа юм. Одоо хамгийн бага тэтгүр энэ дэлхийд авч ийн. За дараагийнх нь бол манай одоо энэ гаж тогтолцооноос гарахын тулд ирээдүйн хооч үе энэ хохирлыг амсуулахгүй тулд энэ тэтгүрийн реформ энэ шинжилгээг бол яаж хийгээд хийх ёстой төрөө хилдэг одоо гурван олон тулгуурт тэтгүрийн тогтолцоо руу бид яаралтай шилжих ёстой. Тэгвэл сая бол хуулийн төсөл дээр зөвхөн одоо хувийн хөрөнгөлтлийн тэр хуулийн төсөл өргөн барьсан юм шиг байна. Цаана нь бол гурав дахь тулгуур буюу тэр сайн дурын одоо тэтгүрийн тогтолцоо гэж байгаа. Тэр лүүгээ бас шилжих хэвээр. Өнөөдөр манай яг тэтгүрийн тогтолцоо бол сайн эв санааны үндсэндээр сайн дурын одоо үндсэндээр ингээд хуваарлтын зарчимдэр явдаг. Хөрөмтлүүлэлтийн зарчимдлууд бид нар шилжих хэвээр гэж үзэж байгаа. За нэмэгдэж сайн дураараа байх тийм боломж аа гэж ярьж байна тий. За та юу дахиад нөгөө юм аярмаар авилга. Нөгөө авилга алдчих байгаа боломж одоо бий болвол тэгэл яг одоо ухаалгаар хинтээ ямар одоо халамж үзүүлэх хүмүүсээ оновчтой тодорхойлж халамж хангалттай өгмөрөө ажлын байраа нэмэгдүүлээд бие даагад амьдрдаг иргэдийнхээ чадварыг нэмэгдүүлмээр шүү дээ. Одоо жишээлбэл манай хар хорын зах дээр гэхэд л одоо нэг давхарт 300 худалдаа чинь тэрнийх нь бараа бүтээгдэхүүний бэлтгэдэг одоо 300 гэж 600 хүн тийм үр ашиггүй байж байгаа байхгүй. Тэгээ ерөөсөө л хөтөлбөрийн 100 хуваарлтыг бий болгох. Тэр хүмүүс сэтгэр өгөхгүй байна шүү дээ. Тийм ер нь тэрийг одоо тэтгэр өгдөг одоо тэр бүр нийгмийн одоо бүр хаягдчихсан 300 мянган хүн биш үү. Тэгээд энэ ажилгүйд одоо их шиг хэрээр нөгөө бизнес хувийн бизнес эрхлэгч нэмэгддэг. А хувийн бизнес эрхэлдэг хүмүүс маань зүгээр л Монгол улсын хил дотор л хоорондоо өрсөлдөд байгаа болохоос шүү дээ. Нөгөө гадагшаа тэлж гадагшаагаа одоо зах зээл рүүгээ орч нэвтэрч чадахгүй байгаа учраас үндэсний томоохон одоо нөхөрлөл компаниг одоо боожулж тэрийг одоо төрийн бодлогоор дэмжих замаар одоо Монгол бас хөгжих ёстой байх гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө манад ингээд аюу гой гой ухаал бодлогууд ингээд гарч ирээд шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэдэг үл ярил тийм бодлого. Гэтэл бодит амьдрал дээр хэрэгжихлээр шал өөрөөр хэрэгжээл нөгөөнийг яг жинхэнэ зорилттой үлдэхтэй очихгүй. Одоо шийдэл манайх төрийн алба багштай уран суулчлуулна гэж цагдаагийн байгууллага одоо алба багштай барилга барьлаа гэхэд тэр дотор 360 м квадраттай пент хаус байл одоо дарга нар бие биендөө хөчсөн л болох байхгүй. Тэгэхээр энэ би юу хэлэх гээд байгаа юм гэхээр энийг бол 2 минутанд багтаагаад бүх одоо бодлогыг одоо ярих бол өнөөдөр үнэхээр учир дутагдaltaй. Зүгээр зарчмын үндсэн суурь асуудал бол бид нар өнөөдөр алдагдж байгаа нөөц боломжоо тодорхойлоод тэгээд одоо үнэхээр бид нар одоо нэг дэлгүүр ажилууллаа гэхэд бид нар хамгийн ихний ээлжинд одоо өөрөө хаорлохыг хулгайд алддаггүй байх хэрэгтэй шүү дээ. А дараа нь бид нар тэрийг юунд зохицуулахтай хуваарлах уу? Ахмадуудтай хүүхдүүдтэй хідэн өгөх юм. Тэгээд ахмадуудтай хүүхдүүдтэй өгсөн мөнгө буюу нийгмийн халамжинд одоо залуучууд нь амьдрдаг энэ ядарсан байдлаасаа болилтол гэж хэлмээр байгаа хэрэг. Одоо шийдэл аав ээжийн одоо өрөнд оруулаад төрөө өндөр түрээсэнд оруулаад ажилгүй орлогогүй болгочоод хүүхдэнд нь 100 мянган төгрөх энэ бодлого бол өнөөдөр үндсэндээ дампуурлал гэж хэлмээр байна. Тэгээ яг тэтгэврийн сан гэдэг нэг ойлголт байна шүү дээ. Тэр одоо Монгол улсын 36 сан маань одоо дахиад гинт үеийн халдлагт өртчихсөн сан болгоо маань дахин шалгах шаардлагатай. Зарим сангийн маань одоо материалууд нь устгагдчихсан гэд ерөөсөө л өнгөрсөн хугацаанд төрийн алба багчдын үйлцэн гинт хэргийг л дахин шалгаж гинт хэрэг үүлдэгдгүү төрийг л байгуулмаар л гэж би хэлэх гээд байна. Ерөнхийдөө. За ингээд та дөрв бодлого маань хэрэгжихгүй байна. Та дөрв маань ингээд тэтгэврийн сан дээр өөр өөрсдийн үзэл бодлыг яаж өөрчлөх вэ гэдгийг ярьлаа. Одоо харилцан бие биенээсээ тодруулж асууж болж байна. Тэгээ дараа нь бид одоо хүн болгонд 2 минут хаалтын боломж өгнө. Асуулт байна уу бие биендээ? Асуулт байна. За. За, ер нь банкнд барьцаалагдсан эдийн засгийг салах хэрэгтэй. Санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх хэрэгтэй байна. Санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх хамгийн том боломж юу? Өнөөдөр ард түмний гар дээр мөнгө байхгүй. Хадгаламж байхгүй. Цөөхөн гэр бүлүүд одоо хадгаламжтай байна шүү дээ. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр энэ ард түмнийхээ гар дээр байгаа мөнгийг хуримтлын систем шилжүүлээд хүүгээс хүү бодох аргачлал ард түмний мөнгөтэй болох хэрэгтэй. Энэ бол санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх цорын ганц арга буюу энэ тэтгэврийн төрийн тэтгэврийн сан, хувийн тэтгэврийн сан хоёулаа хоёулангийн өөрөө
хөрөнгө оруулалт менежментийн компаниар удирддаг болох. Засаглалыг нь өөрчлөх болох гэдэг. Хаатай үгэнд чи оруулах нь сайн. Одоо асуулт тавих. Асуултаа. Асуулт яг. За асуулт. Хөрөнгөчдөөс би асуулт. Одоо би ялангуяа учирлаас асууя. За тэр өөрөө та бол хамаарлын бүхий одоо банк ус санхүүгийн байгууллага гэдэг юм лээ. Тэр хүн нь юу вэ? Ингээд хэр мэдээлэлээр. За тэгээд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сонгоц та одоо зээл авсан. Одоо та шилбэл энэ худалдаачдыг дамсан өдрийн зээл гэж нэг зээл байгаа. Энийг мэдэх үү? Өдрийн зээл, хоногийн зээл гэж. Мөнгө зээлж авчаад өдөр өдөртөө буцааж төлдөг юм зээлийн систем буюу одоо энэ гемт хэрэг өнөөдөр Монгол улсад ингээд бүр энэ жижиг бизнес эрхлэгчдийг битүү хэрчсэн байж байна. За ийм асуулт байна. За та энд хариулна. Жижиг 10-аас 30% бүдээ. За асуултыг ойлгосон одоо хариулна. За та шинэ эвсэл шинэ нам яаж байгуулагдсныг би товчхон хэлээд өгье. 2019 оны 12 сарын 27-нд Сүхбаатарын талбай дээр 30 гаруй мянган хүн цугласан. Энэ бол нэг талаасаа иргэд, шударга иргэд, нөгөө талаасаа төрийн бус байгууллагууд, нөгөө талд нь эрдэмтдээ одоо цугласан. Энэ гурван субъект дээр сүрэлсэн одоо тулгын гурван чулуун болсон ийм одоо нам анх үүссэн. Энэ бол иргэдийн санаачлагаар бий болсон нам аа. Тэгэхээр энэ манай улс төрийн намууд нөгөө намын үзэл баримтлалаа барьж ажиллахгүй, бодлого гаргахгүй, тэрнийхээ дагуу байхгүй учраас одоо нийгмийн шаардлагаар, нийгмийн одоо хэрэгцээ шаардлагыг намуудын үзэл баримтлал хангах чадахгүй байна. Энийг нөхцөлийн тулд бид нар гашилла. Тэгэхээр одоо энэ хоёр том нам үзэл баримтлалаа хаа дагуу бодлого боловсруулж ажиллаж чадж гин үү. За зүүн төвийн нам гэж манай Монгол Ардын нам хэлдэг. Зүүн төвийн нам бол эрхчлөлөө шударга ёс цус сүрэлсэн. За дээр нь одоо нийгмийн баялаг бол ард иргэдэд, нийгмийн анги бүлгүүдэд тэгш хуваарлагддаг ийм л одоо үзлэн штэ. Гэхдээ яг өнөөдөр нөхцөл байдал дээр бол Монгол Ардын намын одоо эрх хөрж байгаа намын гишүүд, улсын хурлын гишүүд тэр хөрөнгө оруулагын мэдүүлгэнд ил болсон. Тэн дээр бол хэдэн тэрэм төгрөгийн хадгаламжтай одоо хэдэн тэрэм төгрөгийн үл хөдлөлт хөрөнгөтэй ер нь энэ Монгол Ардын намын нөхцөл үнэхээр зөвний үзэлтэй юм бол энэ хөрөнгө ард түмнээ тарааж өгч. За асуулт юм байна. Жил тарааж өгөх гэсэн асуулт байгаа. Өөр тийшээ яваад байна. Таны асуулт. За асуултаа сүм жоох ойрчлоо явахаас аргагүй боллоо. Тэгээ хаалтны чүгнээс хаан шүү сая минут. За ардс нам бол 12-16 онд ирхвэрсэн. Ардс нам 12-16 онд ирхвэрхтээ 2.5 тэрбум долларын зээл авсан Чингис бонд, Самуран бонд. Эндээс жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн сангаар дамжуул 888 төслийг амжилттай хэрэгжүүлсэн. Өнөөдөр залуучуудын өмсөж байгаа ур банжин тэндээс авсан. Оймс тэндээс авсан. Байшин үйлдвэрлэл комбинат тэндээс авсан. Асар олон төслүүдийг хийж чадсан. Ардын намынхан бол жижиг дунд үйлдвэрлэлийн санг байхгүй болгоод одоо энэ зогсож байгаа манай уцрэлгээ гişүү өөрөө ард иргэдийн эрх ашигт халтаж тэн зүгээр хороонд дүүрэгт амдирж байгаа хүн жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл авах тэр боломжийг хаасан. Нэг хоёр их юм бол ардс нам 12-16 онд 21 аймаг 9 дүүргийг засмал замтай холбож чадсан. 40 мянган айл орон сууцыг санаачилж чадсан. 80 мянган айлын дэд бүтцийн асуудлыг шийдсэн. Гудамж төсөл камержуулсан. Сонгон найрын дүүрэгт очиод баян шуугаар яваад үзээр учрлах шүү дээ. Гудамжаар тэр бүх ажлууд өнөрт нурсан байна. Нэг за асуултаа асуу. Хоёр дэх юм бол эдийн засга та хэрхэн яаж тэлэх вэ? Өнөөдөр 12 тэрбум долларын эдийн засгтай Монгол улс нийтээр. Таны яаж өсөх вэ? Та гурвуулгаас асууж байгаа. Нэг хоёр их юм бол хөдөлмөрийн үсний дундаж хэмжээг яаж 3 сая төгрөг болгох вэ? Тодорхой тоо баримттай яг энэ энийг хийгээд ингэснээрээ танах болгоно гэдэг байна шүү дээ. Эдгээр тэгж хэлээгүй байна шүү. Гэхдээ асууж ирсэн би асуулт асууж. За 3 сая болгох. За тэгэхээр асуултаа ингэе. Дараалал авах хэрэгтэй. Би нэг төр миний асуулт нь тэгэхээр яг хөө. А гоо гоо яг юу лээ шүү. Би нэг төр шүү. А за да. За асуулт. За эдийн засгийг яаж 12 тэрбум яаж 40 хүртэл хэлэх вэ? Гурван гаснаас асуу. Яг боддог. Ийм хийгээд ийм үр дүн гаргаад ингэнэ. За. Өөрийн асуултанд хариулж. Бид нөр шударгаар одоо эдийн засгийн нээлттэй бодлогыг барьтал. Хүн болгоныг одоо хөдөлмөрлөө дарамтгүйгээр орлого олдох боломжийг бий болгох хэрэгтэй. Өнөөдөр жишээлбэл одоо энгийн жижигхэн төвшөнд ярил л да. Жишээлбэл түүч хэрхлээд амьдарч байгаа. Микро автобусаар ингээд амь зогоож байгаа хүмүүсийг өнөөдөр жишээлбэл тусгай зөвшөөрөл гэдэг ч юм уу ямар дарамтлаад тий. Тэгээ орлогогүй болгочоод тэр хүнээс одоо жишээлбэл ямар нэгэн байдлаар хүү тий одоо торгуул нэхэд байгаа байхгүй. Тэгээ энэ бол ерөөсөөр ядуурлыг л одоо улам дарамт одоо нэмэд байна. Тий тусгай зөвшөөрлүүдийг авахгүй хүссэн юмаа хийгээд тэгээд одоо тэр нь одоо тодорхой хэмжээнд одоо дэмжиж өг амьдрах хүслийг дэмжих тухай хууль гэж манад байгаа юм. За эдийн засгийг яаж томруулах вэ? Сабай хэллээ шүү. За өнгөрсөн хугацаанд 645 уулуурхаан лицензийг цуцлалаа штэ. Энэ дотор ч хэсэг бүлэг ирэх ашиг сонирхол нийцсэн нөхдүүд байлаа штэ. Эрдэнтийн 49% ард байсан улс төрчд өнөөдөр ардсан намаас нэр дэвшээд ичихгүй зогсож штэ.
ийм нийгэмд амьдарч штэ. Эхлээд тэр Эрдэнтийн 49% ард байгаа нөхдүүдийг шорон цуухуу их хурлын гишүүн болох уу гэдэг хоёр заагийг нь ялгаад тэр нөхдүүдийг авчирч төрөөс ол 5 цаас олсон юм бол авчирч ард түмэнд нь өг гэж хэлэх хэрэгтэй. Нэгдүгээр асуудал. Тийм байна. А Батял дэр дэвшигч асуултанд хариулъя. За жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх дэмжих сан те. Энэ сангаас болвол миний одоо хамаарал бүхий итгээд гэж одоо хэлж явах шиг байна. А тэрнээс үүш миний гэр бүлийн ямар нэгэн хүн зээл аваа. А хоёрт дээрэс нь нэг зүйлийг хэлэхэд надад ямар нэгэн банк ус санхүүгийн байгууллага болоод ямар нэгэн тийм барьцаалан зээлдүүлэх газар нэгч байхгүй. А хүннүү гэдэг нэрээр л намайг холбоод байгаа биш байгаа. Тийм нэг зүйлч байхгүй, бүх зүйл нь тодорхой байгаа хууль хяналтын байгууллага нь ч тогтоосон. Тийм учраас энэ хэвлэл мэдээллийн байгууллагууд хариуцлага таанд төстэй. За ойлголоо. За та эдийн засгийн тодорхойлолт. Эдийн засгийн яаж хамруулах юм байна? Юугаа яахгүй шүү дээ. За би хариулахгүй. Эхлээд эдийн засгийн хариулаа. Хэлэхгүй гэж. Эдийн засгийн тулд эхний эйжент бол тэр мөг хэвлж өр тавьж бол эдийн засгаа тэлж болохгүй. За одоо урд нь бид нар чинь эдийн засгаа дандаа өр тавьж тэлж ирлээ шүү дээ. Тэгэхээр одоо төрөүний миний хэлдэг энэ уул уурхайн бүтээгдэхүүнийхээ боловсруулалтын төвшинг бид хамгийн түрүүнд одоо нэг 2-3 дахь шатны боловсруулалтын төвшин хийх хэрэгтэй. А дээр хэлдэг энэ Монголын үндэсний үйлдвэрлэлээ хамгаалдаг, үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг ийм бодлогыг төрөөс одоо яаралтай гаргаж жижиг энэ эдийн засгаар хэлэн шүү дээ. За дараагийн нэг асуудал энэ Монгол төгрөгийн үнцэний асуудал гэдэг асуудал бүр болохоо байлаа. 2016 он доллар 1700 байсан, өнөөдөр 2800 болчлоо. Энэ Монгол банк бол мөнгөний бодлого барьдаг, их хурл төсвийн бодлого барьдаг. Энэ хоёр чинь хоорондоо уялдахгүй байна. Монгол банкны тухай хуулинд өөрчлөлт оруулж энэ Монгол төгрөгийн үнцэнийг бас хадгалдаг, энэ барьдаг ийм бодлого оруулж өгөхгүй бол одоо энэ доллар нэг 100,000 доллар төгрөгт хүрэхэд бол одоо баг дөрөглөө шүү дээ. Энэ чинь одоо юу болж байна? А 1990 онд 2 төгрөг 70 мөнгө байсан доллар одоо 2700 гэж 1000 дахин өслөө шүү дээ. Тэгэхээр энэ Монгол төгрөгийн үнцэнийг хамгаалах. За ойлгосон. Одоо сая асуулт нь хариучаад хаалт өгөн дээ оръё. Та өдрийн зээл гэж байдаг мэдхүү гэж байна. Энэ тухай бид өдрийн зээл юуны тухай ярьж байна? Зээл өдрийн зээл гэдэг нэртэй зээл одоо яг жинхэнэ амьдрах чагаа ард түмнийг дарамтлаад бүр дуусгаж байна шүү дээ. Энэ тухай мэдхүү зах удаа дараа шүү дээ. Оо би бол худалдаачдын нөгөө худалдаачдын холбооныхон дуулцсан. Баяр тэр зээл чинь өнөөдөр хүмүүсийг бүр дарамтлаад бүр 10% хүртэл сарын 10% хүртэл зээлгээ тавуддаг. Тэгээд одоо шийдэл энэ хууль чинь энэ бүчүүд аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулийг зөрчсөн. Монгол улсын хууль хяналтын байгууллага мөн өдрийн зээл гэдэг хуулийнх нь үгээр хэлээч ямар зээл. Гэхдээ өдрийн зээл гэдэг нэртэй зээл байна уу та ингээд зах зээл ард түмэнтэйг ойртол би өдөр тутам хамт явж байна. Тэгвэл хуулиуд чинь маргааш цуг яа. Болно асуудал. Энэ бүхэн бүгдээрээ бас хамт маргааш цуг явах юм байна. За. Тэгэхээр одоо ийм асуудал. Одоо бид нар биш үү? Ердөөсөө 6 минут байгаа. Та 3 болохоо зэрэг нэг баг 1 минутын ярьцсан. Тийм учраас 1 минут өгнө. А энэ хүн оршин хилээгүй учраас 2 минут өгнө. За та 1 минутын дотор багтаад хаалтын үгээ хэл. Өнөөдрийн сайн асуудлаар гол хэлэх юм аа. За тэгээд энэ цагаан хилцүүлэгт оролцлоо. Сайн залуучуудаа зөв цог зогсож байгаа нь үнэхээр мундаг байна. Гол юм бол ерөөсөө ажлын байр шүү. Эдийн засгаар хэлнэ гэдэг бол энд аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх ёстой. Өөр ямар ч арга байхгүй. Бид нар бүх юмний өнгийн хэлбэрийг харж байгаа шүү. Apple гэдэг брендийн дотор юу байна гэдгийг бүгд нэгтэлж үүсэх ёстой. Samsung гэдэг брендийн дотор юу байна гэдгийг бүгд нэгтэлж үүс. Toyota гэдэг чинь 70% төмөр салоны задлаад үүсгэх нь дотор нь дандаа зэг суцсууд явж байгаа. Эцэгээс бие цэг рүү дата дамжуулаад явж байгаа. Одоо өнөөдөр машины хөртлөнг онцлогтой яа гэвэл компьютер онцлогонд оруулах гэж байгаа. Тэгээд тэрэн дотор орж байгаа платформ дээр чинь орж бүх юм үндсэн төвхөд манад байгаа. Монголд байгаа. Тэгэхээр бид нэ аж үйлдвэрийн салбараа хөгжүүлнэ. Ардс нам ингэжэж бид нар 100 мянган ажлын байрыг бий болгоно. Хөдөлмөрийн дунд чинь 3 сая хүргэнэ. Эдийн засгаа 40 тэрбум болгоно. Ингэжэж цаашаа явна. Өөр ямар ч гарц гаргалга байхгүй. Одоо монголчууд 3 сая монгол бие биентэйгээ ингээд 4 нам болчиход хэрэглэх биш. Дөрүүлээ суужгаад энэ эдийн засгаа яаж тэлэх үү? Дэлхийн зах зээл рүү яаж гарах үү? Тэ мэ? Том том брэндүүд рүү яаж бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх үү? Ингэснээр тэр худалдааны зарчмаар валютыг яаж оруулж ирэх үү? Тэгээ инфляцийг яаж буулгах үү? Бодит цалин яаж өсөх үү? Энэ талаараа толгоогоо мэтгэлцээний хийгээд уралдуулах их зүгээр юм уу? За баярлалаа. За таны үг хаасан. За та энэ удаа Монгол Ардын нам ямар нэгэн сөрөг хүчний намтай биш. Коронавирустэй. Дээрэс нь эрх ашиг бүлэглэл тээ өрсөлдөж чинь гэж би ойлгож байгаа. Тийм учраас Эрдэнтийн 49 тэр салхит даасгад тэр Монросыг бид төрдөө буцааж авсан шиг ард түмний баялгаар бизнес хийж байгаа авилгалчид тодорхой бүлэглэлийг бид нар таслан зогсоох хэвээр. Ард түмний баялга авах цаг болсон. Ард түмний баялгатай эзэн суух бол цаг болсон. Улаанбаатарын газар. Тэ үүний Улаанбаатарын газар. Гэхдээ одоо бүгдээ наваа дууслаа шүү дээ. Тэр нөхдүүд чинь өнөөдөр их хурлын гишүүн болж
өнөөдөр тэр их хурлын гишүүн болж хуулиас хариуцлагаас мултрах чинь тийм учраас би энэ очроод одоо энэ их сайхан нэр дэвшигч би энэ Батяалалт гээд нэр дэвшигч нарт одоо хэлмээр хэдүүлээ шудраг асуудалд ханди ард түмнийхээ дунд орой амьдрал дээр очие а тэрнээс биш нэг хин нэг нь тэр олигархыг авилгачдыг битгий өмөр залуу хүмүүс байна бид ирээдүйн 30 жилиг авч явна шүү тийм учраас авилгачдыг цээрлүүлж шудраг усны тэмцлийг үргэлжлүүлж засгийн газрын ажлыг үргэлжлүүлэхгүй бол буцаад ухралт хийн шүү За баярлаа. За таны хаалтыг нийгмийн бод байгаа шүү. Тэгэхээр одоо монголчууд энэ байгалийн баялагийг одоо иргэн бүр тэгш хүртэл чухал нь байгаамаа. Энэ өнөөдрийн энэ нийгэм болохгүй байгаа бухимдал энэ төр бол эндээс л үүдэлтэй. Цөөхөн хүн энэ байгалийн баялагийн үр шимийг хүртээд 3 сая хүн өнөөдөр ядуураад өнөөдөр баян шүнд бол амьдрал хүнд байна. Тэнд алхаа явж байхад үнэхээр одоо сэтгэл өвдмөр ийм одоо дүр зургууд харагдаж байна л да. Тэгэхээр одоо энэ сайхан нэр дэвшиж байгаа одоо үе тэнгийн залуучууд байх шиг байна. Хэдүүлээ бол сайхан хоорондоо бодлогоор өсөлдөё. Бие биен лүүгээ одоо тийм хар муухай янз бүрийн юм цацгаа болёо. Сайхан бодлогоо гаргаа шийдлүүдээ энэ одоо сошиал орчин гээд ингээд сайхан юм гараад ирлээ. Энэ дээр бүх одоо салбар салбарын бодлогыг одоо гаргаж тавиад энэ бодлогоор өсөлдхийг л одоо хүсэж байна да. Тэгээд бүгдэд нь амжилт хүсье. За. Би оролцогч нартай бас уриалга гаргаж санал гаргаж байна. Тойрогтой нэг ухуулгын дээр нэг зүгийг үлчлэхэд шиг тийм юм гаргая гэж би уриалсан. Яг нэг шудраг шиг ярих гэж байгаа бол шудрагаар өрсөлдмөр өгөхгүй. Одоо та нарын тэр цуглуулад байгаа хүмүүс тэр одоо энэ тэнд уулзалт хийгээд байгаа тэр одоо тавьсан самбарыг чи бид тэр гүйцэхгүй үнэхээр. Хулгай хийгээгүй учраас ямар нэгэн тийм хууль бас орлого байхгүй учраас Тэгэхээр нэг цагийн байдлаар одоо та нар бол шудраг шиг ярьж байгаа бол та хоёр яг л тэгш байдлаар сонгогчтой уулзмаар байна шүү дээ. Тэгээ яг одоо энэ бодлогын үрээд ирмээр шүү дээ. Тэгэхээр маргааш бол яг хоёулаа хамт явъя. Тэр зах зээлэр байгаа энэ үс чин гутал чин гэдэг юм яг жинхэнэ ингээд амьдрахга тэмцэж байгаа хүмүүсийн чинь өмөрчгсөн өдрийн зээл гэдэг нэртэй аимшигтай зээл байна. Бүр хууль хяналтынхан хутгалтчихсан, орооцолтчихсан. Тийм учраас бид нэр дайсан гэж бодохгүй би үнийг. Бид нэр хэн чадвартай гарах хэрэгтэй. Тэгтээ орон нутгийнхаа одоо ард иргэдийг төлөөлөөд тэгээд одоо үнэхээр Монгол улсын нийгмийн суур асуудлыг үндсээр нь шийдэхүүц одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхийн тулд ажилламаар байна. За нэг харамсалтай юм бол Монгол улсын одоо хуультай холбоотой бүх байгууллагуудаас бид нар уцтаад асуухлаар Монгол улсад хідэн хууль хүчтэй бүлдэр мөрдөгдөж байгааг яг таг мэддэг нэгч байгууллага байхгүй шүү. Тэгэхээр энэ бол хууль эрх зүйн орчинд бид нар эрх зүйд нийгмийг байгуулж ажиллаж байгаа энэ амьдарч байгаа энэ нөхцөл бид нар эрх зүйн одоо тогтолцоогоо бүрэн судалж чадахгүй байх гэдэг нь маш харамсалтай. Тэгэхээр 2020 оны улсын хурал ялж гарч ирэх шинээр байгуулагдсан улсын хурал бол шударгаас авилгын асуудлыг тасан зогсоох дээр ажиллах хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь өнгөрсөн хугацаанд батлагдсан маш олон энэ зөрчилтөө хуулиудыг зэгслэхээс эхлээд одоо бидэнд бол маш их ажил байна л гэж би хэлэхэд байна. Тэгээ ерөнхийдөө бол би шударгаар өсөлдөцгөө маргаашнаас эхлээд нийт төвшөгчд яг одоо нэг танилцуулга хийгэл тараацсан бол бид нар хичнээн их мөнгө хэмнэх байсан бэ. Тэгтэл одоо тэр хултаасан хэвлэл тэр ухуулгын бай тэр машины бензин шатхан ухуулагчдын цалин шал утгагүй юм маш их хэмжээний мөнгийг үрж байгаа бол би үнэхээр харамсаж байна. За баярлалаа таны хугацаа дууслаа. За манай хүнд оролцогчдоо та бүхэн маш дуулууртай маш ирээдүй харсан сонин юмнууд ярьлаа. Тэгэхээр өнөөдөр манай энэ нийслэлийн 28 дугаар тойрогт буюу яг энэ нэг сонгийн хайрхан дүүрэгт яг юм нэг тойрогт өрсөлдөж байгаа дөрвөн улс төрийн хүчний дөрвөн төлөөлөл дөрвөн одоо сайхан залуучууд оролцлоо. За ингээд ер нь бол манай дефакто мэтгэлцээнээр улс орны хэмжээнд үндэстэн даяар 76 тойрогт өөрсдийнхөө нэр дэвшигчдийг дэвшүүлж байгаа улс төрийн хүчнийг оролцуулахыг хичээж байгаа. Өнөөдөр манай өнөөдрийн дефакто мэтгэлцээнд Манас, Нимосрын Учрал, Анас, Гамбатын Очирбат, Шинивстэс, Дандан, Инсайхан, Үндсэн хуулийн 19 Сивстэс, Хадбаатрын Батяалалт нар оролцлоо. Их баярлалаа. Нөгөөдөр бид уул уурхайгаар бас тодорхой тойрог дээр энэ мэтгэлцээнийг явуулах болно. Үзэгч та бүхэнд их баярлалаа. Баяртай. 2020 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшигч